Өглөөний мэд итгэлийн хандус минь та бүхэндээ та бүхэнтэйгээ дахин уулзч байгаадаа баяртай байна. Тэгээ өнөөдөр бүгдээ эзний үгийг хөргөжлүүлэн харцгаая. 1-р Тимот номын 2-р бүлгээс бүгдээ хөргөжлүүлэн харах болно. Үүний өмнө бүгдээ зүрх сэтгэлээ бэлдэн залбирцгаая. Их эзэмнээ танд баярлалаа. Өнөөдөр та өөрийн үгийг та бидэнд ойлгуулж өгөөрэй гэж гуйж байна. Энд хэлэгдсэн үгийн ард байгаа таны зүрх сэтгэлийг бид нэр энэ цаг мөчид олж харахыг хүсэж байна. Тэнхүү таны үгээр амьдралаа өөрийн зүрх сэтгэлийн хандлагаа удирдан чиглүүлэхийг хүсэж байна. Тэгээ энэ бүхнийг бидний цорын ганц аврагч эзэн Есүс Христийн нэрээр гүн залбирлаа. Амен. Бүгдээрээ 1-р Тимот номын 2-р бүлгийн 4-с 6-р эшлэлийг бүгдээрээ харцгаая. За, ингэж байна. Тэрээр бүх хүн аврагдаж үнний мэдлэгт ирээсэй гэж хүсдэг. Учир нь ганц бурхан байна. Мөн бурхан ба хүмүүсийн хоорондох ганц зууч хүмүүн болох Христ Есүс байна. Тэр өөрийгөө бүгдийн төлөө золиос болгон өгсөн нь зохистой цагтаа гэрчлэл болвоо гэсэн байна. За энэ эхлэлтэд бүх хүн аврагдах тухай ярьж байна. За тэгэхээр бүх хүн гэдэг нь өнөөдөр баян ядуу тэгээд хар цагаан шар ямар ч арьсны өнгөтэй бай ер нь хүн гэж хэлэгдэж байгаа. Тэр бүхий л хүнийг аврагдаасаа гэж хүсдэгэ гэдэг энд маш тодорхой харж байна. Гэхдээ аврагдаасаа гэдэг үгийн ард үнний мэдлэгт ирээсэй гэж энд хэлэгдсэн байна. Тэгэхээр ямар үнний мэдлэгт ирэх юм бэ гэдэг тухай энд өгүүлж байна. Тэгээд маш олон хүмүүс үнний төлөө тэнцэлт өөрийгөө зориулдаг. Тэгээд зориулт тэмцэгтэй яг жинхэнэ үнэн юу вэ гэдэг дээр зарим хүмүүс мухардалд орж амьдрал нь төгсдөг бол зарим нь үнэн гэж тунхагласан зүйлс нь он цагийн дараа худлаа зүйл болох тохиолдол ч бас байдаг. Тэгвэл өнөөдөр Библи энд үнэн гэдэг тухай юу гэж өгүүлж байна вэ гэдэг нь дараагийн эшлэл дээр хэлэгдэж байна. Учир нь ганц бурхан байна. Энэ бол хүний хувьд мэдэж авах хамгийн суур үнэн юм а. Ганц бурхан байдаг гэдгийг мэдэх нь ер нь бол амьдралыг зөвөр харах хамгийн том эхлэл байдаг. Тэгэхээр энэ итгэхт маш олон шашин байдаг л да сонсож байсан. Тэгээ 2 сая гаруй бурхан байдаг гэд. Тэнгүүд тэд нар яадаг вөхөр янз бүрийн зүйлийг шүтдэг. Зарим нь ингээд үхрийг шүтдэг. Үхрийг бурхан гэж шүтдэг. Тэгээ үхрийг бурхан гэж шүтдэг учраас тэд нэр яадаг вэ гэхээр зам дээр ингээ үхэр хөвдөж байх юм бол цочоож үргэж явуулж болохгүйгээд машин ингээ тойрч гарддаг. Эсвэл тойрч гарах боломжгүй бол босож явахын хүлээгээд ингээ зогсож яадаг тий. Энэ айгүй утгагүй зүйл. Тэд нэр итгэл үнэмшлээ хаан суурийг үхэр бол бурхан юм аа ингээ тавьцсан учраас тэдний амьдралд ийм утгагүй үйлдэлүүд их гарч ирдэг гэсэн. Үүнтэй адилхан бид нар өнөөдөр амьдралынхаа суур үннийг юунд дээр тавьж байна вэ гэдгийг анхаарах хэрэгтэй. Тэгэхээр цорын ганц бурхан байдаг гэдэг энэ үннийг бид нар зүрх сэтгэлдээ хүлээж авах үед бусад бүхэн тайлэгддэг, ойлгогддог жинкнээс. Тэгэхээр энэ цорын ганц бурхан нь хорвоо ертөнциг бүтээсэн, тэр дундаа хүн төрлөختнийг бүтээсэн. Тэгээ агаа гайхамшигтай түүний хүч чадалтай энэ зэрэгцэх хүч байхгүй гэсэн энэ бурхны тухай ярьж байгаа. Тэгэхээр энэ бурхныг өнөөдөр үннийхээ суур болгоно гэдэг маш чухал. Энэ юу гэсэн үг вэ гэхээр бурхны жинхэнэ үнэн цор ганц бурхан гэдгийг мэдсэний дараа тэр бурхны хэлсэн үг бидний амьдрал маш чухал гэдэг энэ байр суурийг бид нар өөрсдөө амьдралдаа хүлэн зөвшөөрдөг ба. Тэгэхээр бурхан Тэгээ мөн үргэлжлүүлээд юу гэж хэлсэн бэ гэхээр бурхан ба хүмүүсийн хоорондох цорын ганц зууч байна гэж хэлсэн. Тэрийг Есүс Христ гэдгийг энд маш онцгойлон хэлсэн байна. Тэгэхээр бурхан хүн төрлөختөн хоёрын дунд асуудал үүссэн. Ах хүн гэм хийгээд бурхантай харилцах харилцаанд тасарсан багтаа. Бурхан хизээч гэмтээ эвлэрдэггүй учраас энэ харилцаа хагарсан. Тэгтээ бурхан хүн төрлөختөнд хайртай учраас хүмүүстэй эргээд харилцаагаа сэргээхийг хүссэн. Хүмүүс ч гэсэн бурхныг бас эрен хайдаг.
Тэд нэр бурхны гэрэн хайж бурхантай холбоо тогтоохын тулд хүмүүс юу хийдэг вэ гэхээр өөрсөө шалтгааллах аюу олон зүйлийг хийдэг. Тэд нэр бясалгал хийдэг, сайн үйл хийдэг. Ингэснээр л би бурхантай холбогдноо, бурхны өмнө гэм зэмгүү гэж хэлэгдэнэ гэж боддог. Гэхдээ энэ хүн угаасаа нөгөө гэм хүнүгэл хийгээд гэмт мөн чанартай болсон учраас түүний хийж байгаа ямар ч зүйл сайн үр дүнд хүргэж чаддаггүй. Тэгэхээр энэ асуудлыг шийдэх цорын ганц замыг бурхан санал болгосон. Санал болгосон гэж бүр бурхан тэр гарга замыг хүн төрлөختөнд өгсөн байдаг. Энэ бол Есүс Христ. Бурхан хүн төрлөختний дунд өөрийнхөө ямар ч гэм нүгэлгүй бурхан Есүсийг хүн төрлөختөнд илгээсэн. Есүс хүн төрлөختний дунд ирээд тэг хүн төрлөختний гэм нүглийн шийтгэлийг өөр дөрөө үүрснээр яасан хүн шийтгэгдэхгүй болсон буюу гэм нүгэлгүй гэж тооцогдох болсноор одоо бурхантай харилцах боломжтой болсон. Тэгэхээр энэ үннийг ойлгоосай гэж бурхан хүсдэг. Бүх хүнийг энэ үнний мэдлэгт ирээсэй гэж хүсдэг баг. Тэгэхээр Есүс Христ зохистой цагт бүхний төлөө тийм ээ золиос болгон өргөгцсөн гэдэг тухай энд хүүлж. Тэгэхээр Есүс Христ хамгийн зөв цагтаа хүн төрлөختний төлөө тэр гэм нүглийн шийтгэлийг өөр дөрөв үүрэн золиос болсон юм. Үүнийг хүлээж авах нь Бурхны жинхэнэ үннийг хүлээж авч байгаа хэрэг. Ингэснээр яах вэ гэхээр бидний амьдралыг харах өнцөг өөрчлөгдөнө. Өнөөдөр улс нийгэмд мань улс төр дээд эрх мэдлүүдийн төлөөх тэмцэл бас хурцаар өрнөж байна. Бурхан өнөөдөр бидний хүн болгоны гэм нүгэлтэй гэдгийг хэлсэн. Тэгээ гэм нүглээсээ салахгүй бол энэ гэм нүглийн үр дагавар нь амьдралд ирнэ гэдгийг Бурхан маш тодорхой хэлсэн. Бурханы энэ үг өнөөдөр Монголын ман дээр бил олцсон байна уу та гэж. Хүн гэм өнөөдөр Монголын асар олон хүн өнөөдөр завхаарал, шунал, тийм ээ, хулгай дээр олон гэм нүгэлтэй байгаа. Энэ үүний улмаас яаж үр дүн нь яаж өнөхөр засаг төр муу хүмүүс эсвэл буруу шийдвэр гаргах хүмүүс өнөөдөр гарч ирж байгаа. Тэгэхээр Бурхан бас юу гэж хэлдэг вэхээр та нар гэм нүглээсээ эргэн гэмшин залбираараа тэгвэл газар нутгийг чинь эдгэнэ гэдэг амлалт хүртэл Бурханы үгэнд байдаг. Тэгэхээр хүмүүс гэм нүглээсээ эргэж гэмшиж тийм ээ татгалзах үед яа гэх вэ төр засагт маань ч гэсэн тэр сайн хүмүүс гарч ирэх болно гэсэн. Тэгэхээр энэ зөвхөн төр засгийн буруу биш. Энэ бол хүн болгоны тэр гэм нүглийн улмаас ирж байгаа үр дүн өнөөдөр энд ирчээд байна гэж харах хэрэгтэй. Тэгэхээр өнөөдөр бидний хийх ёстой юм гэвэл эдгээр хүмүүс гэмшээсэ. Хүн бүр гэмшээсэ. Хүн бүр жинхэнэ үнний мэдлэг төрж Бурхныг таньж мэдээсэ гэдэг нь төлөө залбирх нь өнөөдөр Бурхны хүсэл юм аа. Ингэснээр улс орон маань өөрчлөгдөж тэгээд хаат бол эрх мэдлүүдийн төлөө залбирх үед төвшин тогтун амьдрал бидний төлөө энд ирэх юм аа. Энэ бол Бурхны амлалт юм аа. Тэгээ бүгдээ өнөөдрөөс өөрсдийн хандлагыг тийм ээ Бурхан дээр авчирэ. Цор ганц оршигч тэр агуу хүчит Бурхан өнөөдөр юу гэж хэлж байна? Түүний амлалт юу юм? Тэрэнд бүгдээ анхаарч түүнийг хэрэгжүүлэхин төлөө амьдарцгаая. Бүгдээ хамтдаа залбирцгаая. Их эзэн минь танд баярлалаа. Тэгээд та өөрийн үнний мэдлийг та бидэнд нээж байгаад баярлалаа эзэн. Тэгээд цор ганц бурхан болох таныг таньж мэдэх мөн цорын ганц хүн төрлөختний зууч болох Есүс Христийг таньж мэдэх энэ үнний мэдлэг рүү хүн бүрийг та хөтлөөч гэж гуйж байна зэ. Таныг таньж мэдэж таныг амьдралынхаа суурь үнний суурь болгож өнөөдөр бид нар амьдарч сурахыг хүсэж байна зэ. Тинхүү бидний хандлага таны үнэн дээр суурлаж таны үнэн үгийн дагуу байгаасаа гэж хүсэж байна зэ. Та биднийг чиглүүлж өгөөрэй. Таны ариун сүнс бидний дотор тийм ээ энхүү гайхалтай чиглүүлэг өөрчлөлтийг хийх болтугай. Энхүү бидний залбиралч гэсэн зөв байж энэ улс эх орноо өнөөдөр төвшин тогтун амьдрал руу чиглүүлэхэд туслах болтугай. Эзэм танд баярлалаа. Энэ бүх гуйлтыг эзэн Есүсийн нэрээр танд өргөн залбирч байна. Амен.